За сайн байцгаана уу хүүхдүүдээ. Энэ өдрийн хичээлээр 11-р ангийн биологийн сонгуул судлах хичээлийн хүрээнд ус хөрснөөс үндэсний кислэм рүү, үндэснээс иш навч руу хэрхэн намжиж байгааг дүрслэн тайлбарлах гэдэг сурталчилгын зорилтын хүрээнд өнөөдрийн хичээл орно. Тэгэхээр өмнөх хичээлүүдээр ус эрдцөөс хөрснөөс кислэмийн дамжуулах тогтолцоогоор дамжин хэрхэн дээшээ дамждаг тухай та бүхэнд үтсэн байгаа. За тэгэхээр та бүхэн мэдж байгаа бид нар нэг дүрслэл та бүхэндээ хэлье. За ялангуяа модлог ургамлууд бол 2-3 м өндөр, зарим бүр 30 м өндөр байдаг. За ийм дээшээ модлог ургамлууд хэрхэн усыг зөөвөрлөдөг юм болоо гэдэг нэгдүгээр асуудал байна. За зөөвөрлөхдөө кислэм маань өгсөн эсүүд байдаг. Ерөөсөө амьд эсийн агуулмж байхгүй. Тэгэхээр ерөөсөө гуурс хэлбэртэй гэдэг маань ундааны соруу шиг урт гэсэн үг. Гэтэ энэ урмалд байгаа энэ урт гуурсууд маань ундааны соруу шиг юм богинохон сорул биш. 2-3 м урт сорул. За зарим бүр 30 м урт сорулаар ус ямар хүчээр дээшээ гардаг вэ гэдэг асуудал их сонирхолтой байгаа. За мөн та хүн мэдж байгаа хөрсөн дэх усыг дээшээ татаж авахд бид нар худгийн тусгай насоос ашигладаг. Гэтэл ургамал маань энэ гуурсаараа, энэ хүсээсээ агуулмж хөндий гуурсаараа 20-30 м өндөрт хэрхэн яаж усыг дээшээ татаж авдаг вэ гэдэг асуудал өнөөдрийн хичээлийн гол сэдэв байгаа. За энэ тухай тайлбарлахын тулд эхлээ бүгдээрээ усны физик шин чанартай танилцъя. Ингээд та бүхэн презентацийн руу анхаарлаа хандуулна уу. За бүгдээрээ слайд руу анхаарлаа хандуулъя. За энэ усны молекулыг дүрсэлж харуулсан байна. Нэг хүчил төрөгч, хоёр ус төрөгчийн молекул хоорондоо туйлтай ковалентаар холбогдсон. За туйлтай ковалентаар холбогдож байгаа учраас хүчил төрөгчдөр илүү дундын ус электронуудыг татсан буюу сөрөг туйлшрал, ус төрөгч маань эерэг туйлшралыг үзүүлнэ. Нэгсэндээ ус маань дифол молекул гэдэг хүүхдүүд та бүхэн химийн хичээлээр бас үтсэн байгаа. За энэ хүү туйлшралын шин чанараараа сөрөг туйлтай хүчил төрөгчид атомтай нэмэх туйлшралтай ус төрөгчийн атом таталцах байдлаар усны молекулуудын хооронд ус төрөгчийн холбоо үүсдэг. Энэ бас тодорхой ач холбогдолтой. Ингээд дараагийн слайд дээр бүгдээр анхаарлаа хандуулъя. За тэгэхээр усны молекулууд маань хоорондоо ус төрөгчийн холбоогоор таталцаж холбогдно юм байна. Энэ тухайн усны молекул тодорхой физик шин чанаруудыг үзүүлдэг. Жишээлбэл энэ усны гадаргуу гэдэг үзвэл гадаргуу дээр байгаа усны молекулууд хоорондоо ус төрөгчийн холбооны таталцлын үр дүнд үүссэн хүчийг бид нар гадаргуугийн таталцлын хүч гэж үзэж байгаа. Тэгэхээр усан дээр тодорхой биетийн хүч үйлчлэхэд үүний эсрэг гадаргуугийн таталцлын хүч үүсэж байгааг анзаарч болно. За тэгвэл та бүхэн сайн мэдж байгаа. За шумуул ялангуяа усны шавжуул бол усны гадаргуу дээр чөлөөтэй ингээ алхаад явж идэг. Усан живхгүй. За энэ нь юутай холбоотой юм гэхээр усны дээд гадаргууд дээр байгаа молекулууд хоорондоо ус төрөгчийн холбоогоор таталцлын хүчийг үүсгэдэг. Тэгэхээр энэ тухайн шавжийн биеийн үзүүлж байгаа жингийн хүчний эсрэг энэ хоёр хүч маань тэнцэж байгаа учраас шавж маань усан живхгүйгээр усан дээгүүр чөлөөтэй алхаж явдаг. За дараагийн слайд руу анхааръя. За бид нар карантинаас ч юм уу усны тусал буухтаа заавал ингэ бөөрөнхий хэлбэр дүрстэй болж буудаг. За энэ нь ямар учиртай юм бэ гэхээр миний сайн тайлбарлаад байгаа усны гадаргуугийн таслалын хүчтэй холбоотой. Тэгэхээр гадаргууд байгаа усны молекулууд хоорондоо ус төрөгчийн холбоогоор таслалын үр дүнд үүсэж байгаа энэхүү физик шин чанарын улмаас усны молекулууд бөөрөнхий болж усны туслууд бөөрөнхий хэлбэртэй бид нар харагддаг байх нэ. За дараагийн слайд руу шилжье. За тэгвэл энд нэг хуруу шил байна. За хуруу шилэн дотор усыг хийхэд хуруу шилний яг усны молекул байгаа яг энэ дээд хязгаар нэгээд доошо хотоос юм дүрс үзүүлдэг. За энэ нь яаж байгаа юм бэ гэхээр бас усны молекулууд хоорондоо ус төрөгчийн холбоогоор таталтны үр дүнд өөр нэг шинжүүдийг үзүүлдэг. За ялангуяа ийм урт гуурс хэлбэртэй байгаа усны молекулууд ялангуяа шингэний капиллярын шилжилттэй холбоотойгоор дараах хоёр физик шинжийг үзүүлнэ. Нэгдүгээр усны молекулууд хоорондоо ус төрөгчийн холбоогоор
таталцсан байгаа энэ хүчийг бид нар когезив хүч гэж нэрлэдэг. Усны молекулууд маань тухайн одоо савны, тухайн гуурсны ч юм уу энэ тохиолдолд одоо хуруушилны гадаргуу дээр байгаа цэнэгтэй молекулын одоо цэнэгтэй хэсгүүдэд тодорхой таталцал үүсгэж байгаа. Энийг бид нар адгезив хүч гэж ярьдаг. Тэгэхээр хүүхдүүд та бүхэнд хэлсэн ус дээшээ өгсдөг тогтолцоо юу киселен маань яг энэ хуруушилны хуруушил шиг эсвэл нос хуруушил шиг урт юм гуурс байдаг. За энэ дээр усны молекул киселемээр дээшээ өсгөхөд энэ хоёр хүч маань их чухал ач холбогдолтой гэдгийг та бүхэн сайтар анзаараарай. За ингээд ус маань үндснээ шимэгдэнэ. За түрүүчийн хичээлээр усны потенциалын зөрүүгээр одоо хөрсний ус хэрхэн үндэс рүү шилждэг тухай бас тайлбарласан байгаа. За энэ тохиолдол үндэсний ерөнхий бүтцийг харуулсан байна. Гадна талын эпидермис өсөнцөр эсүүд. За өсөнцөр эсүүд энд харагдсан байна. За тэгээд зэрэгэлдээ эпидермийн давхрааны бусад эсүүд бас харагдаж байна. За дорцогч байгаа шилжүүл холцслог давхраа, эндодермийн давхраа, за киселемийн гуурс маань харагдсан ерөнхий зөв тогтлыг та бүхэн бас өмнөх хичээлтэй холбоод эргэн сансан байхаа. За энэ тохиолдолд усны молекул киселем рүү шилжихдээ ялангуяа үндсэнд байгаа киселем рүү шилжихдээ хоёр замаар шимэгдэнэ. За энд хоёр өөр өнгөөр үзүүлсэн байна. За энэ нь бол ургамлын эсүүд хоорондоо эс хоорондын өвөрмөц холбоо юу плазмодесматагаар хоорондоо холбогдсон байдаг. Энэ тохиолдолд усны молекул өсөнцөр эсээр шимэгдээд эс хоорондын энэ өвөрмөц холбоо юу плазмодесматагаар дамжиж киселем рүү нэвтрэхийг бид нар симпласт зам гэж нэрлэдэг. За эсрэг тохиолдолд эс хоорондын холбоосоор дамжихгүй эс хоорондын зайгаар дамжиж шимэгдэж болно. За ингээд эс хоорондын зайгаар дамжиж шимэгдээ явхдаа эндодермийн давхраан дээрээ энэ усны молекулууд маань шилжихгүй гацдаг. Яагаад вэ гэхээр эндодермийн давхраанд өвөрмөц Касприйн бүслүүр гээд лавн давхраа байдаг. Тэгэхээр энэ лавн давхраа маань суберин гэдэг бодисыг агуулдаг. Тэгэхээр эндодермийн эс хоорондын дунд энэ хаалт буюу хоргийг үүсгэдэг. Ийм учраас апопласт замаар орж ирж байгаа усны молекулууд маань эндодермийг шууд нэвтэрч чадахгүй. Энэ тохиолдолд эндодермисийн хан мембран нэвтрэх замаар яванда киселем рүү шилждэг. За тэгэхээр эндодермийн давхрааны Касприйн бүслүүр дараах ач холбогдолтой. За нэгдүгээрт усны бүх молекулуудыг шимэгдүүлдэг. Хэрэв устай зөв тодорхой хортой нэгдлүүд бас ургамал шимэгдсэн бол тэрийг ургамлын эс рүү нэвтрүүлэхгүй байх үндсэн үүрэгтэй. Түүнээс гадна киселемд орж ирсэн ус эрдэс бодис за түн чингсэн бодисуудыг буцаагаад гарахгүй байх юм ач холбогдолтой учраас Касприйн бүслүүр бас эндодермийн давхрууд чухал үүргийг үүсгэдэг шүү гэдгийг хүүхдүүд аавхан анхаараар. Ингээд энэ талаар үргэлжлүүлээд самбар дээр илүү дэлгэрэнгүй та бүхэн тайлбарлая. За сая үндсээр ус хэрхэн шимэгдгийг та бүхэн тайлбарлалаа. Эс хоорондын зайгаар явж байгаа симпласт зам юу эс хоорондын нөхөө холбоосоор явж байгаа симпласт зам, эс хоорондын зайгаар явж байгаа апопласт зам. За эдгээрийн холимог хэлбэрүүд байж болно. За хэрэв ургамал маань жишээлбэл шүн транспирац явуулдаг. Яг тэгэхээр гэрлийн эрчим бага учраас транспирац явуулахгүй буюу тэгэхээр навчиндах усны ууршилт бага буюу ерөнхий усны потенциал навчиндаа хадгалагдана гэсэн үг. За энэ тохиолдолд шөндөө симпласт, апопласт зам болон тэдгээрийн холимог хэлбэрээр ус киселем рүү шилжиж байдаг. За киселем рүү шилжихдээ яадаг вэ гэхээр киселемийг тойрсон эд эсүүд киселем рүү тодорхой бодисуудыг уусан бодисуудыг киселем рүү оруулдаг. Ингууд киселем илүү усны сөрөг потенциалтай болж эхэлнэ. Энэ сөрөг потенциалын нөлөөгөөр хөрсөнд байгаа усны потенциал ихтэй ус шүнд ургамлын киселемд хуримтлагддаг. Энэ нь үндэсний даралтыг бий болгоно. За энэ даралт нь яадаг вэ гэхээр модлог ургамал биш арай богинохон өвслөг ургамлуудад шүн үндэсний даралт ихсгээр өглөө та хүн мэдж байгаа навтнуудын дээр энэ жижиг юм шүүдэр үүсдэг. За энэ үзэгдлийг бол
гутаац гэж нэрлэдэг. Ургамлын уйлах үзэгдэл гэж нэрлэгдэг. Тэгэхээр үндсэнд бол шөндөө транспирас зогсож байгаа тодорхой даралт үүсдэг байх нь. За энийг бид нар үндэсний даралт гэж нэрлэдэг. Үндэсний даралт. За үндэсний даралт гэсгээр тэр даралт маань киселемд байгаа усыг ишний орой руу хангалттай түвшинд шахах тийм хүч байдаггүй. Ялангуяа өвслөг ургамал дээр л гутаац үзэгдэл ажиглагдахаас биш томоохон модлог ургамал дээр үсийг ажиглагдахгүй. Тэгэхээр үндэсний даралт бол киселемээр ус өгсөхөд бол төдийлөн ач холбогдно. Нэгсэндээ киселемийн даралтын үндсэн дэх даралтын нөлөөгөөр киселемээр ус шахагдаж гардгүй гэхээр энд хангалттай хүч хүрдэггүй учраас арай өөр хүч үйлчилдэг. Эсрэг тохиолдолд киселем рүү тэр хэмжээний усыг яаж навч руу зөөрлөд байна гэдгийг илүү тод том руу тайлбарлая. За энийг юутай адилхаж болох вэ гэхээр бид нар суруулаар ус уудаг. Тэгэхээр дээд хэсэгт суруулны дээд хэсэг сурах хүчээр дээд хэсгийн даралтыг багасгахаар ус одоо аягтай шилний ёроолоос ундаан дотор байгаа ус шингэн маань дээш сорогдож ордог. Энэ зарчмаар үндсэнд байгаа ус маань дээш сорогдож гардаг байгаа. За энэ механизмыг тайлбарлахын тулд бүгдээрээ харъя. За тэгэхээр киселем рүү усны молекул шилжихдээ энэ бол нэжгээд усны молекул биш, нэлээ хэмжээний усны молекул явж байгаа учраас энийг бид нар масс урсгал гэж нэрлэдэг. За усны молекулууд маань нэгэн нөгөөтэйгөө түрүүн багшин хэлсэн ус төрөгчийн холбоогоор таталцж байгаа. За мөн усны молекулууд доошо буух гэхээр хажуутаа эсийн антайгаа эсийн ан маань маш тодорхой зэнэгтэй молекул байгаа. За түрүүчийн хэсэгтээ бид нар усны физик шин чанарыг тайлбарлана. Усны молекулууд маань өөр хоорондоо ус төрөгчийн холбоогоор таталцахыг бид нар когезив хүч гэж нэрлэдэг. Когезив хүчээр хоорондоо таталцсан. Мөн усны молекул маань эсийн антайгаа адгезив хүчээр таталцсан. За энэ тохиолдолд навчны киселем дэрлээ гэхээр энд навчны мезофилис байна. За навчны мезофилисийн дотор цитоплазмдаас усны молекулууд маань хоорондоо ус төрөгчийн холбоогоор таталцсан. За эндээс усны молекулууд маань ургамлын эсийн ханд дээр шиж. Ерөнхийдөө өвсгөр эдийн мезофилууд гадна талаараа усны молекулаар хучигдсан байдаг. Мөн хөвсгөр мезофилийн сул орон зайд байгаа эсүүд маань усны уураар хансан байдаг. За тэгвэл атмосферт маань чөлөөтэй усны молекул харьцангуй цөөн учраас мезофилийн дотор байгаа усны потенциалыг ботход харьцангуй бага потенциал энд байдаг. Ийм учраас потенциалын зөрүүгээр амсрын эсүүд ургамлын навчнаас гадагшилна. Энэ тохиолдолд нэгнтэйгээ ус төрөгчийн холбоогоор таталцсан байгаа усны молекул энийгээ татгаад энэ усны молекул дараагийн усны молекулаа татдаг. Энэ дараагийнхаа дараа. За энийг юутай адилхаж зүйрлж болох вэ гэхээр уулчид бүгд нэгнтэйгээ холбоотойгоор ингээд уул уйд авирдаг. За дундаа бэхэлгээнүүд хийдэг. Яг тэр зарчимтай адилхан зарчмаар усны молекулууд маань нэгэндээ когезив болон адгезив когезив хүчээр холбогддог. Доошо буух гэхээр адгезив хүчээр доошо болдгоо. За иймэрхүү байдлаар усны молекулууд маань транспиратын тэгэхээр транспират явагдаад энэ усны молекул гарахтаа дараагийн усны молекулыг татж байгаа гэж түрүүн багш ярьсан. Энийг бид нар транспиратын таталт гэж нэрлэдэг. Транспиратын таталт. Тэгэхээр транспирацийн таталтын хүчээр дараагийн усны молекул татагдах байдлаар усны молекулууд маань доороос дээшээ сорогдож гардаг. Тэгэхээр усны молекул транспираци гарах бүрээд ургамлын ялангуяа ишний дээд хэсэгт сөрөг даралт ихээр үүсдэг. Тэгэхээр энэ сөрөг даралтын хүч болон усны өөрийн физик шин чанаруудын хүчээр ус маань
гадагшилдаг байх нэ, киселемээр өгсдөг байх нэ гэдэг ойлголтыг та бүхэн маань авлаа. Энийг слайд дээр илүү дэлгэрэнгүй харуулъя. За хүүхдүүд өнөөдрийн үтсэн хичээл илүү баттгахъя. За слайд руу та бүхэн анхаарлаа хандуулна уу? Тэгэхээр үндэс маань энд байна. Ишний хэсэг маань энд байна. Тэгэхээр үндэс болон ишинд байгаа даралтын зурүүгээр киселемээр ус маань дээшээ өгсдөг юм байдаг. Ерөнхий нэгдсэн дүгнэлтэнд та бүхэн хүрч байгаа гэж бодож байна. За энд бол ус дамжуулагч эсүүд буюу киселемийн ерөнхий бүтэц. За тэгээд том гуурс болон жижиг гуурсуудын харуулсан электрон микроскопоор харуулсан зураг байна. За энд бол усны молекулууд хоорондоо холбогдож байгаа түрүүн тайлбарсан адгезив болон кохезив хүчийг дүрслэн харуулсан байна. Тэгэхээр ишний киселемийн үндсэнд байгаа болон ишний дээд байгаа даралтын зөрүү буюу ялангуяа ургамлын навчинд явагч транспаранц маань киселемээр ус өгсөх гол хүч болдго юм байна гэдгийг та бүхэн мэдэж авлаа. Ингээд энд нөлөөлж байгаа физик хүчнүүд буюу кохезив болон адгезив хүчний талаар тодорхойлолтуудыг харуулсан байна. Тэгэхээр энийг хүүхдүүд та бүхэн анхааралтай уншаад дэвтэртээ тэмдэглээрэй. За өнөөдрийн хичээлээ хүүхдүүд та бүхэн маань киселемээр ус өгсөх процесс усны физик шин чанарт чухал ач холбогдолтой байна. Түүнээс гадна киселемээр ус өгсөхөд ялангуяа транспаранц их чухал ач холбогдолтой байна гэдгийг мэдэж авлаа. Ингээд анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа.